шүүнд нэрж ивж байгаа солонгот аргыгаа дэмжиж байна. Би тийм учраас асуулт асуухгүй санал хэлээ. За нэгдүгээр баяр хүргэе. Үнэхээр одоо Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр ажиллах бүрэн хэмжээний одоо туршлагатай, дадлагтай, мэдлэг чадвартай Монголын улс төр зүтгэж яваа олон мянган эмэгтэйчүүдийн төлөөлөл болж ажиллах та Монголын төрд шударга зүтгэсэн, эрх ашгаа эренбилж чадсан Монголын эмэгтэй улс төрчдийн бас нүүр царай болж чадсан гэж боддог. Аливаа нэг салбарт хүн доктор сууршилтай 34 жил ажиллана гэдэг бол үнэхээр одоо маш их том туршлага, за маш их өргөн хэмжээний мэдлэг чадвар байсан гэж ингэж боддог. Тийм учраас олон мянган эмэгтэйчүүдийн одоо загвар байж чадсан, цаашдаа ч загвар болно гэж боддог. Өнөөдөр үндсэн хуулийн цэцгийн нэр хүнд янз бүрийн байдлаар одоо яригддаг. Таныг энэ салбарт бол очоод үндсэн хуулийн цэцгийн нэр хүндийг өндөрт өргөж явж чаднаа. Үнэхээр одоо сонгогдсон субъектийн эрх ашгийг хамгаалж үндсэн хуулийн цэцгийн гишүүд улс төрчдөг шийдвэр гаргах гэж оролдог гэж ярьдаг. Энэ зүйлийг бол та тэнд очоод таслан зогсоож чадна гэж бодож байна. Тийм учраас таныг бол үндсэн хуулийн цэцгийн одоо гишүүнээр хамгийн одоо манлайлагч нь байж сайн ажиллаж магадгүй үндсэн хуулийн цэцгийн одоо бүрэлдэхүүнд 9 гишүүний нэг 3 4 нь баг одоо за 30-аас 40% нь одоо эмгхтэй гишүүн байгаасаа гэж боддог. Тийм бол энэ шийдвэрүүдийг гаргахад бас тэгш нөгөө талаасгүй шийдвэрүүд арай баланстай гарч чадна гэж ингэж боддог. Тэгэхээр энэний бол загвар нь байж та чадна гэж бодож байгаа. Тэгээд бол үндсэн хуулийн цэцгийн гишүүнийхээ нэр хүндийг өндөр түргэж үндсэн хуулийн манаачийнхаа ажлыг хариуцлагатай сайн хийж чадна. Таныг олон мянган Монголын эмгхтэй хуульчид, эмгхтэй улс төрчид загвар болгож харж байгаа шүү гэж бас хэлмээр байна. Ингээд бахархдаг. Солонгоогоо дэмжиж जैन. За үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр ажиллаж исэн манай Наран Чимэг бол бас яг тийм хэмжээний загвар байсан том одоо доктор профессоруудын нэгэ. Одоо үнэхээр одоо иргэний хуулийг боловсруулахаас өксүүлээд ажлын эсхийг нь ахалж бас үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр 2 удаа 20-та сонгогдож сайн ажиллаж байсан. Тэгэхээр бас та бүхэн маань хамтарч бас туршлагаа солилцож хамтран ажилласаа гэж хүсэж байна. Баярлалаа танд. Би орлогч үнхэллээ. Бэ Батэрдэн гишүүн